Энд оюун оролцоод. За, оюун оролцоод. За, баярлалаа. Монгол Улсын үндэсний айл байдлын зөвлөлөөр энэ агарын бохирдлыг буурлахтай холбогдсон асуудлыг бас ярьж үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүртлээ ер нь юу болж байгаа вэ гэдгийг жилэн тэлэнгүй ярьж байгаа байр үргээ. За, ер нь бол үе үеийн засгийн газар, үе үеийн улсын хурал одоо он дараалан энэ асуудлыг ярьж байсан. Би одоо боддгийн 1996 онд Монгол Улсын ерөнхий сайдаар одоо Элбэг Дорж ерөнхийлөгч гарч ирээд утаатаа дайн сарлыг гээд ерөнхий сайдын дэргэд үндэсний хороогоо байгуулад ядуур улсын одоо утаатаа бас тухайн үед бас тэгж тэмцэжсэн. Тэгээ энэ ажил ингээд ярахаар энэ 20 жилд бол үндсэндээ болов бүх үеийн засгийн газарт бас тодорхой хөрөнгө мөнгө гаргаад хийсэн ажлууд маань ямар үр дүнтэй байсныг бол манай ерөнхий сайдын илтгэлд бас сайн нэлээд одоо тэлгэрэнгүй дурдсан. Би тэгэхээр одоо ерөнхийлөгчөөс ганц зүйлийг асуух гэж байна. За, өнөөдөр бол Монголын ард хүмүүс бол эдийн засаг хүнд байгаа, эдийн засгийн хямралтай энэ цаг үед бол их эмзэгшсэн байгаа. Дээр нэмээд хүмүүс тайван амьдрах одоо энэ боломж болцоо нь бол өнөөдөр бас төр засгаас өгж байгаа мэдээлэл олон нийтийн дунд явж байгаа сурчлагаатай холбоотой их олон зүйл байдгаа гэж боддог. Монгол улсын агарын бохирлын төвшин олон улсын болон Монгол улсад өнөөдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн хүрээнд гамшигын хэмжээнд хүрсэн гэдгийг тодорхойлох тийм үндэслэл нь яг юу юм бэ? Хэцүү байгаа гэдгийг ойлгож байна. Өнөөдөр Улаанбаатар хот бүхэлдээ одоо гамшигын хэмжээнд хүрсэн гэж тодорхойлох одоо тийм боломж бас байна уугүй юу? Жишээлбэл өнөөдөр гурван том цэгдэр сонгон хайрхан Чингэлтэй Баянзүрх гэсэн энэ гурван дүрэг дээр бол агарын бохирдлын төвшин бол тодорхой хэмжээнд байх ёстой төвшнөөсөө арай илүү өндөр байгаа тухай ярьдаг. Гэтэл Монгол улсын батлагдсан бусад хууль тогтоомжоор 24 цагийн турш агарын бохирдлын төвшин дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон стандартаас 10-аас дээш хуваар давсан бол гамшигын хэмжээнд хүрнэ гэж зарлана гэж тодорхойлсон байдаг. Өөрөөр хэлбэл урд орчин нь харагдахгүй болоод улаан одоо гэрэл тасцсан байгаа ийм цаг үеийг бол гамшиг гэж нэрлэх хэмжээнд хүргэдэг юм аа. Гэтэл өнөөдөр Монгол улсын агарын бохирдлын хэмжээ бол яг ийм хэмжээнд хүрсэн гэж та үзэж байгаа юу? Би үндсэндээ тийм аль хэдийн зүйлийн хоёр гишүүнээс ч гэсэн бас асуусан байна. Тэгэхээр би иргэдэг бол ийм айхтар тийм одоо сэтгүүр оруулчих гэдэг. Оюурсайд асуултанд хариулъя. За, ингэж одоо бодож байгаа юм аа. Асуултанд хариулъя. Байж ээ. Дараа нь эхлээд асуулт. Монгол улс өөрөө өөрийнхөө асуудлыг тодорхойлдог улс шүү дээ. Монгол улс ингэж үзэж байгаа. Гамшиг өнөөдрийн иргэдийн эрүүл мэндийн байдал, энэ амьсгалж байгаа агаар бид нар 6 жилийн өмнө гамшигын хэмжээнд хүрсэн байна гэж тодорхойлж байсан. Одоо бид гамшиг гэж нэртэй ямиг нэрээр нь нэрлэх хэрэгтэй. Манай улс төрийнхэн ер нь ажил хариуцж байгаа нөхдүүдийн ажил унагдаг арга энэ байхгүй. Ийм маягаар асуудал хандах юм бол явахгүй. Ойлгож байна уу? Тэр дээрэс нь Монгол улс ингэж үзэж гээ нэгэд тэгээ одоо бид нар хамтарч ажиллах тэр дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад газараасаа эрүүл хамгийн бохир агаарын орчны бохирдлтой хотоор Улаанбаатар хот сүүлийн хэдэн жил үү? Оюу урал мэдж байгаа юм. Хэдэн жил шалгарч байгаа вүлээ? Орчны бохирдлоор харин тий. Утаа орчны бохирдлоор за сүүлийн одоо дэлхийд гаруй жил харин тий дэлхийд байж оюун орчны байж байж харинд явж байгаа байж дэлхийд сүүлийн 10 гаруй жил ийм одоо нэрээр нэрлэгдэж явж байгаа шүү дээ. Бид зүгээр энээс ичих ёстой байхгүй. Бид энээс ичих хэрэгтэй. Нэртэй юм нэрээр нь нэрлээд ингэж нэрлэхгүйгээр бидний ажилд өөрчлөлт орохгүй байгаа. Ингэж нэрлэхгүйгээр Батболд дараг Улаанбаатар хотын дараг сайн гаргаж байгаа шийдвэрийг гаргаж болохгүй байгаа байхгүй. Гамшиг гэж үзээд нүүлгэн шилжүүлэх, гамшиг гэж үзээд хориглох гэж байна шүү дээ. Одоо ойлгож байна уу? Гамшиг гэж үзээд бүх энэ төрлийн байгууллагч нь онцгой байдлын горимоор ажиллая гэж байна шүү дээ. Би ингэж бодоод байгаа. Та нарын өөрийнхөө тэр өрөө байр, албан тасалгааныхаа ширээг эмнэлгийн ор гэж хараарай. Тэн дээр хүүхэд амьсгал хурааж байгаа гэд ороод хар. Энэ гамшигыг зүрхэндээ хар гэж би 6 жилийн өмнө хэлж ирсэн шүү. 6 жилийн өмнө би тэгж хэлсэн. Улс төрчдөө энэ утааны хорыг зүрхэндээ хар да. Өрөөнийхөө хаалгыг онгойлгож яхад тэр хүүхэд шалан дээр нь хөвтж байгаа эмнэлгийн хаалгаар орж ийн гэж бод. Тэр хүүхэд нь бүтцсэн байгаа одоо тэр нөгөө амгүй болцсон байгаа ээж танаа өрөөнд орж ирээд эмнэлгийн үзлэгээр орж ийн гэд боддоо.
гамшиг штэ. Ингэ зүрхэндээ харахгүй байгаа нь байгаа нь л асуудал баг. Зүрхэндээ ойр харал да. Өрөөнийхөө ширийг та нар өөрчилж хар гэж би хэллээ шүү. Эмнэлгийн ор шиг хар. Тэх юм бол чи ер нь орж ирд суугаад энэ тухай бодно. Чадахгүй байгаа бол ажиллаа өгөөд явах гэрэг. Энд ер нь төрийн ажлыг дарамтлж, төрийн ажлыг хүчээр хийлгэж байгаа хүн байна уу энд? Тийм албан тушаалтан сайд байна уу? Намаг одоо дарамтлаад сайд бол гэдээ одоо намаг өдөр бүхэн би сайд байхаас өөр аргагүй л юм л одоо болчлоо гэдэг. Тийм төрийн ажилтан байгаа бол шууд өргөдлөө гаргах.